Тандаа хайртай шүү. Үргэлж миний ард бат зогсдог чинь мундаг шүү л гэж хэлмээр. Халуун баярыг хүргэе. Баярлалаа. За, энэхүү гоё цэцгийн баглааг. За, лоо. Энэхүү торт амт танд маань илгээсэн. За, үүн дотор маш гоё юм цахиа. За, энийг бол таны маань хамгийн дотны хүн болох амьдралын түшид болсон сайхан ханиас нь илгээсэн. Тэгээд үрсийн маань элбэглийн сайхан ээж миний Түшид жаргал зоолон бүхэл үед түшиг байгаа сайхан амьд хань хязгааргүй ихээр хайртай шүү гээд. За, энэ гоё захиаг бидэнд уншаад байгаа. Тэнгэр шиг уужим сэтгэлтэй миний ханаа. Тэр сэлүү амьдралын дунд халамжит сайхан хань минь үрсэн хайрлахын жаргал чамд минь заяажээ. Үүрд хамтдаа жаргах тавилан бидэнд ирсэн шүү. Алдарт эхийн баярын мэндийг хайртай ханьдаа чин сэтгэлээсээ хүргэж байна. Үрсээрээ бахархаж алдарт ээж хэмээх эрхэм алдрыг хүртэж яваа дэндүү сайхан ханьаараа маш их бахархаж байна. Бид хоёрын сайхан амьдралын төлөө хамтдаа хичээж өсөж би үрсийнхээ төлөө бас л сайхан хичээж яваа. Тийм л азтай хувь тавилан төрсэн хүмүүсээ. Чамдаа хань минь дэндүү их хайртай шүү. Ханаас үргэлж ард нь дэмжсээр бас хамгаалсаар байх болно гэж. За, энэхүү гоё захиа таны маань хэлж ирсэн. Баярлалаа. За, би захиаг нэхье. За, тэгэхээр та манаас сайхан ханьдаа юу гэж хэлмээр энэхүү мэндчилгээгээрээ дамжуулаад ханьдаа сайхан урмын үг хэлэх боломжтой. Ханьдаа хайртай шүү. Үргэлж миний ард бат зогсдог чинь мундаг шүү л гэж хэлмээр. Чи ч гэсэн өнөөдөр би нэгдүгээр одонгоос. Миний хань ч гэсэн алдарт аав шүү л гэж хэлээ. За. За, тэгээд та хоёртой гэр бүлд наз жаргал ерөөл энэ хороогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Тэгээд өсөж үрсийнхээ сайхан дотоон цагийн дунд үргэлж гэр бүл наз жаргалаар дүүрэн бэлгэж авах болтугай. За, баярлалаа. Та хоёрт ч гэсэн ажлын өндөр амжилт хүсье оюутнуудаа. Баярлалаа.